жоохон сайд асуу. Тэр 6 сарын 5-ны хуулийн өөрчлөлтийн асуудал яригдаад байгаа. Маш ноцтой асуудал шүү. Бид нэр таацгүй болсон, шалгүй болсон. Тэгээ таац шалгүй болно гэдэг бол хязгааргүй боллоо гэсэн үг. Тэгээ тэр 6 сарын 5-ны асуудлыг хин өргөн барьсан, хэрхэн хилэлцсэн, хин дэмцсэн энэ асуудлыг ил болгож өгөөч. Бидний мэдээлэл өгч. Одоо сая сууж гарсан нөхөд зөвхөн ямар байр суурьтай байсан юм. Тэр мэдмэр шүү дээ. За тийм ээ, тэр асуудал юу нэг хэмзэг асуудал болчиход байгаа юм аа. Төрийн төвлөл дээр гараад, за мөн төрийн вэбүүд дээр гараад л бидний мэдээллийг сонссэн. 6 сарын 5-нд яг эдэн нөхөд шинад сонгуул эхлэхийн өмнөхөн нэлийн олон хуйлууд нэг дор батлагдсан. Тэр үеэр л гараа явцсан байна лээ. За одоо яг хүний зүгээр хууны ёсцсон хувьд одоо тэр энэ тэгцэн гисэн гэж зарлаад байх нь зүгээр зохимжгүй байна уучлаарай гэж байна. Та өөрөө ирэх бүхий хүн энийг улсын хурлын тамгын газраас асууж хад бол дормлаар хадаг байх. Улсын хурлын гишүүн хинч байсан гэсэн хууль өргөн барих хэрэгтэй, хамтрах хэрэгтэй. Тэгээд нэг гишүүдийн нэг хамтраад өргөн барьсан юм лээ зүгээр. Тэнд нэмэгдэж байгаа миний хоёр асуудал байна. Төсвийн доктортойд нго хууль гэдэг бол энэ одоо засгийн газрын хувьд бол маш том суур хууль. Сангийн яам энэ төсвийн бодлогын хувьд бол үндсэн хууль нь. Энэ дээр маш том бодлогын юм одоо өөрчлөлт оруулах гэж засгийн газраас сангийн яамнаас яз санал авцсан бол одоо тэр усуд хэлэх хөвгтэй байхгүй юу? Бид нар ч гэсэн хэлэх хөвгтэй. Гэтэл яг энэ өөрчлөлтийг бид нар санал аваагүй. Санал авахаар ирсэн 3 хуудас материал дотор нь яг тэр заалт нь байгаагүй. Өргөн барихтаа цоошноор өргөн бариулаад яг тэрэн дээр засгийн газраас санал аваагүй ингээд явуулсан. Санал авахуулах гээд ирсэн зүйлүүд дотор нь тэр нь байгаагүй хэдиж нэгч саналыг нь засгийн газраас зөвшөөрөөгүй бид дэмжихгүй гэж санал явуулсан байхгүй. Засгийн газар дээр хуралдаад бич. За гэтэл ингээд зүтгүүсээр яваад оруулаад ирсэн. За дараагийн миний эмзэглэж байгаа асуудал төсвийн доктортой байдлын зөвлөл байна. Төсвийн доктортой байдлын зөвлөл энийг мэдээгүй нэ гэж байхгүй. Хоёр заалт нь хоёр хязгаар нь байхгүй болчоод байхад дараа нь харин энийн засах гээд оруулж ирсэн засгийн газрын саналыг дүгнэлт гаргаад ингэж явцсан. Өөрөөр хэлбэл нөгөө 6 сарын 5-нд орсон өөрчлөлтийг огт байхгүй юм шиг тэрэн дээр одоо нэмж өргөн барьсан төсвийн тодтгал дээр дүгнэлтийг явцсан байна. Тэр орсон өөрчлөлтийн суурин дээрээс нь харсан болвол засгийн газрын өргөн барьсан энэ хөлбөр чинь сайжруулж орж ирж байгаа байхгүй хамаагүй илүү сайжруулж орж ирж байна. Нөгөө хоёр хязгаарыг чинь буцаагаад орж ирж байгаа ийм одоо зохицуултууд байгаа юм. За тэрийг одоо тэгэд хууль эрхцүүн одоо зөрчил эрхцүүн одоо техникийн алдаач гэдэг юм уу ийм байдлаар одоо яриад эхэлнэ. За тэрэн ч дүүрч ямар ч байсан яаралтай нэг буцааж тавьж одоо засвараа хийх нь Монгол орны нийтлэгээр хашигт нийцнэ л гэж ингэж харж байгаа юм аа тий. Баярлалаа. Жохтон сайд одоо 3 сонгогдсон одоо бас адилхан гишүүн. Тэгээ нэг ер нь гараа тавих хэрэгтэй. Тэр төсвийн доктортой байдлын зөвлөс хүн байна. Энэ дээр хариулах хэрэгтэй. Тэгэд нь яагаад өрийн таацгүй болгочтдээ? Яагаад шалгуу болгочтдээ? Надинскийн эрсдлүүдийг яагаад нэмэгдүүлээд байгаа? Энэ асуудыг ярих хэрэгтэй шүү дээ. Хүнжил дотор хууль хулгайлдаг бол сонгуул дундур хууль хулгайлсан байна. Хэн хулгайлсан юм? Санаач зүүн. Хэн дэмжсэн юм? Яагаад улс орноо хогроод байгаа? Өөрөөр хэлбэл 100 төгрөгийн орлоготой өрх 300 төгрөгийн өртөө болвол гадаад улс орны нэр хүнд яах вэ? Яагаад ийм хохирлт юм гэдэг нэг энэ тодорхой хэлж өгч тэр төсвийн доктортой байдлын зөвлөгөөд яриад байгаа хүмүүс хариулт байвал хариулч байна.